SLT ерхий шалгалтын математикийн шалгалтыг хариу задарсан гэж сайн бэлэг хэмэгтэй өөрийн цахим хуудасаараа дамжуулан олон нийтэд мэдээлсэн. Тэрээр энэ талаар сурагчдын холбоо болоод сурагч эцэг эхчүүдийн төлөөлөлтөй хамтран хэвлэлийн хурал хийсэн юм. Эхтэй сургуулиудад эсэн суралцаа 2015-16 оны SLT ерхий шалгалт өчигдөр буюу 6-р сарын 19-ний ням гарагт албан ёсоор дууссан. 5 өдөр үргэлжилсэн уг шалгалтын үеэр математик, англи хэл, нийгмийн тухай мэдлэг, биологи, хийм зэрэг хичээлүүдийн шалгалтын сэдэв болон даалгавар задарч зарим нэр бүхий сургуулийн төгсөгчд уг материалыг худалдаж авсан гэх мэдээллийг өгсөн юм. Мөн SLT ерхий шалгалтын материал задарснаас гадна шалгалтын байруудад гар утасны сүлжээ онгагч байрлуулсан хяналтын комисс шалгалтын явцад бүрэн хяналт тавьж ажилласан зэрэг мэдээллийг шалгуулагчид эрс өгсгэж байна. Учир нь шалгалтын байранд гар утасны сүлжээ онгагч байгаагүй гэхгүйгээр багш нар гар утсаар ярьж Facebook-т орж байсан гэлээ. Үнэхээрний төв хандаж хэлэхэд та бүхэн бол үнэхээр хичээж ажилласан. Шударга шалгалт зохион байгуулах гэж энэ бүх хөдөлмөрийг чинь үнэлж байна. Гэхдээ та нарын дунд ажиллаж байгаа нэг хүн ингээд одоо шалгалтын тестийн хариуг ингээд гаргацсан байгаа учраас та бүхэн энэ дээр хяналт тавиад энэ яг хин хаан задлч юу тэр одоо тагнуулын ерөнхий газартаагаа харилцаад энэ баркод яаж гарч ирсэн гэдэг одоо тайлбар хийгээд яагаад энэ баркод дээр байгаа хариулт АБ-гүй яг зөгцөөд байгаа юм бэ гэдгийг хэлээд өгөөч. Маш олон эцэг их энд бухимдалтай байна. Тийм үү? Бид нар ингээ хүүхдийн ирээдүйгээр өнөөдөр тоглож болохгүй. Ардлаа энэ баркодоор ингээ шалгалт өгсөн хүүхдүүд бол одоо 800 оноотой хүүхдэд гарч ирэх юм тодорхойгүй болчихсон. Улсын хэмжээнд бол 800 оноо авдаг хүүхдийн тоо цөөхөн байдаг шүү дээ. Одоо энэ жил хэд гарч ирэх нь тодорхойгүй болчихж байгаа байхгүй юу? Сурагчдын зугаас эсэлтийн шалгалтын сэдэв даалгаврыг задалсан болон худалдаж авсан гэх сурагчдыг баримтжуулан дуу хоолой бичлэг хийснээс гадна олон нийтийн сүлжээгээр баримтжуулж авсан гэдгийг хэлсэн байна. Түүнчлэн 12 жил сурсан эрдэмээ шударгаар шалгуулж байхад хин нэг мөнгөтэй айлын хүүхэд шударга бусаар өндөр оноо авах нь хууль бус үйлдэл гэдгийг тэд онцолж байлаа. Тиймээс шалгалтыг дахин авах хэрэгтэй гэсэн юм а. Их гомдлолтой байна. Яа тэгвэл би ч яг өөрийнхөө толгоогоор яг өөрөө яг хичээл хийж өөрөө шалгуулсан болохоор миний дүн доош хандах унах байхгүй юу? Тэр хүмүүсийн дүн дээшлээ миний хүмүүс минийх доошлоод мөнгөтэй хэлийн хүмүүс болохоор 800 авдаг. Би болохоор тэгээд 700 600 авах юм уу одоо хэцүү болчиход байна. Ягаад гэвэл хамгийн өндөр оноо хамгийн их хэцүү хийсэн дээд оноог нь авдаг болохоор 100 хийх бол бүгд 800 наав. Тэгэл 90-с доош явах юм бол 700 600 явчих юм байна. Боловсролын үнэлгээний төвөөс шалгалтын хариу задраагүй гэх тайлбарыг өгөөд байгаа юм. За энэ талаар бид үзэгч та бүхэнд мэдээллийг бүрэн нэрэнд дамжууллаа.